За манай баг энэ удаагийн workshop-ийн хүрээнд гэх юм бол шар суугаар аяг тавг угаагч ингээ хийсэн байгаа. Тэрийг хүмүүс сайн мэддэггүй ч гэсэндээ ингээд аяг тавг угаажхад ари жоохон ингээд гоё болдог, өнгөн ингээс хэрэгдэг гэд нэг тийм мэдээлэл авсан. Энийг судалж үзээд за шар сууны ямар битсэн төгөлд энэ тосыг задруулаад байна гэдэг шинжилгээ судалгаа хийж үзсний үндсэн дээр гэр аргаар гаргаж авсан аяг тавг угаагч хийсэн байгаа. Баг ликвид шүү за. Тим ликвид шүү за. Тим кактус багийн гишүүн баярч хэлсэн байна. 11 сарын өрөөнд бидэрт яг 2 төрлийн бүтээгдэхүүн орж ирсэн. За одных нь болохоор шар суу, хоёр дахь нь уураг. Шар суугийн сонгож авч бүтээгдэхүүнээ хөгжүүлэлт хийгээд асуудал тодорхойлоод 11 сарын workshop дээр хэлчихсэн байгаа. За өнөөдөр ингээд энтерпренер шинэ ангийн 11 сарын хөтөлбөрт оролцлоо. Сүүн зам гэсэн сэдвээр гэрийн даалгавар өгсөн юм байна. Аяг тавг угаагч, хүүхдийн үндэсний нэмэлт бүтээгдэхүүн гээд бүгдээрээ маш их сайн бэлдэж ирсэн байна.